За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайн байна уу? За ингээд шинэ блог бич байна. За бүгдээрээ хамгийн сүүлийн блог 9 гээд дууссан байгаа. Одоо ингээд 10 дахь блог маань бүхэн аврах шалгуулах. Дэлхийн информашн бүжгийн 2022 оны тэмцээнд байна. Бүгдээрээ хамтдаа дахин уулзч байна. Энэ үртэл маш их завгүй байлаа. Тэгээд өдөр болгон бүхэн сургалт хийдэг болчоос юм шиг блог бич. За блог хийдгээ ч болох байх. Тэгээд ер нь бүгдээрээ блог бол дандаа яг тэндэглэлт баяр ч юм уу эсвэл яг тийм нэг онцгой өдрүүдээр юм спешиал өдрүүдээр хийдэг. Энэ удаагийн өдөр бол энэ өдөр бол маш яалтчихгүй. Спешиал онцгой өдөр те. Герман хотод Франшвейг гэдэг юм том хотод Volkswagen гэдэг юм аренад юм том аренад тойл харагдаж байгаа. Яг энд болно. За тийм энэ жил бол бид нэг шинэ бүжгээр оролцож байгаа. За I for the cover of the four elements. Шинэ бүжгийн За тэгээд энэ удаа ер нь бол нэлээ өндөр амжилт үзүүлэх гэж юм хэлтэй байгаа. Тийм үү? Тийм. За тэгээд одоо ингээд тэмцээн дээр үг оролцооё. Тэг ямар тач блог дондуур нь гайгаа бичлэг оруул. Чадхаараа бичлэг хий. За тэгээд блог та ярьж бол чадахгүй байж магадгүй. Тэгээд ба сонирхолтой бас блог бүр хийх гэж байна битүү тийм. Тийм. Блогийн турш хамт байгаарай. Гарах үсэл, хурдаамах үсэл Хард байгал гүү хом, гүү ал гүү хом Тарг үсэл, өөр Шин зүүлийг үсэл, чи гүүлийг үсэл Чиний төлийг үсэл, үүрнэсэл, чи дүүлін нэсэл Эхлээд дуртай дуугаа сонс, дуртай тайба ол M&M50 байсан бол, дрэгэн тайгаг сонс Чам дургүү байвэл бүгдин лог, дуртай фэнсэ ол Чадвар гүү Бану цонс хобор Чаддэг дээр нь ол Эй, мани мани хей би ото жохон гүй Надад олды жойга болон жодыг дүй Эхлээ дүрүү сайм болча дараа нүнэг шүй Энэ чай хаса дийж дуза дараа гэхэн мүй Эй Тэнгэр лүний сэрэ Бүрид үхүү сэрэ Хүтэ чатла хүтэ Бутан имэд хүчтэл кэсэрэ Хаза тулто дир сэрэ Хай хүрхэ ми фэрэ За энэ хо 2022 оны дэлхийн аварга шалгуулалт тэмцээнд хүрсэн боллоо. За ингэж нэгдлийн парадын хэсэг эхлэх гэж байна. Бүх орны тамирчид чагсаалаар гардаг. За тэгээд орон орноо танилцуулаад явдаг. За ингэж сайн хаанх юм баг юм болоо. За эхнийх нь талбай дээр гарцсан явж байгаа. За эндээс манай багийнхан орж ирж байна. Монголын талбайгаа барьцсан. За хоёр багш маань бас Германы багш маань бас цуг гарна.
Хурсан. За бичлэг хэрвээ. Ямар гоё. За манайхаас та одоо хагас финал дээр жоох эрчтэй гүйж хэлтэй. Эхний шатааг бодвол арай. Сэвэл ахин гэсэн. Connection.
Ein weiteres Team aus der Mongolei. Die Sechstplatzierten bei der letzten Weltmeisterschaft 2021, Moondance, auch aus der Hauptstadt Ulaanbaatar. Benjamin Fellbusch und Ton Greten, die beiden europäisch aussehenden Herren, als Gastcoaches sozusagen oftmals in der Mongolei oder über Videokonferenzen am Training beteiligt. Cheftrainer Oyunbat Oyun Tsetsek und Saranku Ochirku. Danke, dass du mich das hast sagen lassen. Bitte gern doch. The Power of the Four Elements wird hier vertanzt. Eine beeindruckende Choreografie, wie ich finde. Nicht nur akustisch. Es gab gestern übrigens im Vorfeld noch ein wenig Aufregung um das Outfit der Damen. Denn das Regelwerk sagt, ein Rock oder ein Kleid muss das Intimgebiet der Dame vollständig bedecken. Und bis gestern waren keine Fransen dran. Die wurden über Nacht von einer fleißigen Helferin hier in Braunschweig noch bis morgens um 4 an alle diese Bodysuits drangenäht. Los geht's. Power of the Four Elements. The power of the four elements to manifest anything you desire. Tänzerisch dargestellt, die Erde, Air, die Luft, Water, das Wasser, Fire is passion, das Feuer. Thank you.
moves us. Fine as rhythm. Des Formationstanzens. Bin gespannt auf deine Meinung. Ja, was den Zuschauern hier sicherlich auch aufgefallen ist, diese klare Untertrennung von Einmarsch, Hauptteil und Schluss, die gab es hier gar nicht akustisch. Also war sehr schwer rauszuhören, da muss man wirklich einen Blick für haben. Und wir haben hier viele Highlights, viele Höchstschwierigkeiten gesehen und hier sehen wir in der Pirouette ganz rechts auch einen markanten Fehler, der so natürlich nicht passieren sollte. Die ganze Choreografie war mit vielen Höhepunkten gespickt. Jetzt haben wir hier noch eine Pirouette. Da sieht auf der ganzen rechten Seite, inklusive Mitte, ich will nicht sagen katastrophal, aber auf jeden Fall nicht gelungen aus. Trotzdem, oder eigentlich ist das schade, weil der Rest der Choreografie hat mir sehr gut gefallen. Es gab eine ganz klare Message und die wurde in vielen Elementen mit eingebaut und die wurde dementsprechend auch sehr gut vertanzt. Ich kann mir vorstellen, dass bei den Bremerhavenern der Blutdruck jetzt sehr hoch geht. Die zwei sehr offensichtlichen Fehler könnten natürlich die Mongolen Platz 2 kosten. Und das würde dann automatisch bedeuten, dass Bremerhaven schon Zweiter wäre. 7,75 bei den technischen Qualitäten. Das war erwartbar wegen der Fehler. Die Bewegung zur Musik aber sehr stark, auch die Teamskills und natürlich die Choreografie bisher mit der Bestnote. Das reicht. Das reicht. Für die Führung. Zu Recht, wenn es nach mir geht. Gerade im vierten Wertungsgebiet, wir haben es vorhin schon kurz angesprochen, was die Inhalte sind. Das haben die hier einfach sensationell umgesetzt. Gara khusel khordam khusel khard wel go home go al go home tar khusel oh shinzuli khusel che koji khusel chini toji khusel dur nese chi dul nese dikhle dorta toga sos dorta taiba os Eminem 50 besen bol regen taigak sos cham torgu pevel pumpkin top dorta fence os chapar gu Ey, money, money, hippie, hatte Jochen Gui Hatte dolte Jöga, bosum jodig dui Ich leh duro selber, cha taran unig schui In cha hasa tisch, dosa tara jachen mui, ey Tengirlo ni sere, buri du ku sere Kurte chata kurte, zbota ni meit, kuchte ki sere Hasa tolto ti sere, hai kurke mi fere Was wenn, was wenn, wenn Offen durchs Leben, offen durchs Durem Und gut schatten durchs Reben
have everything this game game одоо хийдэл гарахгүй бол санах гэж шэм шэм money money hey би одоо жоохон гүй надад олдож байгаа боломжуудыг дүү илээ дөрөв сайн болч дараа нь үний шүү энэ жаас тийш дуусаа дараа нь хүний эй тэнгэр дүний сэрэ бүрээ дүү Kurti kafta kurti, puta ni med, kuchti kisere Haza tolto ti sere, hai kurke mi frere Hangi bolon yon ben, kalcu sanba, taya kafta kisere Dungurdu ni sere, puri du kusere Kurti kafta kurti, puta ni med, kuchti kisere Haza tolto ti sere, hai kurke mi frere Hangi bolon yon ben, kalcu sanba, taya kafta kisere